бүгд холбогдсон микрофон эффект ажиллаа. За ингээд яг өчтөрийнхөө хамгийн сүүлийн темпер явъя гэхүү. Сайн хамарсан. Сайн хамарсан. Сайн хамарсан. Сайн хамарсан. За ингээд энэ бүтээлийн анхны тоглолт эхлэхэд бэлэн боллоо. За. За. За бэлэн үү? Бэлэн. 1 2 3 4 4
Ингээд дэлхийгэд тархсан Монгол уран бүтээлчд маань нэгдэж нэгэн шинэ бүтээлийг хамтдаа хийлээ. Энэ бүтээлийг маань амьлуулахад цаг зав, авиас билгээ, харамгүй зориулсан Боги, Золо, Хүлгө, Бихээ, Мега нартай чин сэтгэлээсээ талархаад уран бүтээлийн урам зоригоор үргэлж тесэрч байгаа хүсье. Танд ч гэсэн. Баярлалаа. Сасрахаа баярлалаа. Бүгдээрээ нурам бүтээлийн өндөр амжилт хүсье манайхаа. Баярлалаа сасрахаа. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа бүгдээрээ баярлалаа.